What the fuck is this? What the fuck is this? Молдер. Молдер биш үү? Молдер. Та над дээр нэг жоохон мөнгө зээлээч, би буцаагаад төлнө гэж юм. За, зээлээ зээлээ. Хэд 50 зээлгүй. 100. Bro, би 50, за тийм би танд ээчид үзүүлээ те. Юу ч болж магадгүй шүү. Та оролдож үзэх үү нэ. Нэг what the fuck is this? Winston. What is this? Аз ивэх болтугай. Үгүй ээ. О, Баатар. Хүү, сүнс үү. Та нэг цайз гэж нэрлэж байгаа. Hello, I am serial number LDD. Hi guys. За, тэгээд өнөөдрийн бичлэг дээр Sort the Court буюу одоо нэг тийм аюу хөөрхөн тоглоомыг тоглох гэж байна. Тэгээд энэ зэ яг оръё. За, окей. За, нэг та. За, окей. За, тэ би тэ эзэнтэй би танд туслах уу? За. За, окей. За, ямар тач би одоо ингээд ямар тач би одоо болохоор хаан тэгээд шийдвэр гаргах юм байна л да. Би л бяцхан соёо. What? Та өнөөдөр та тэ жоохон эвгүй байна уу гэнэ? Үгүй, би эвгүй биш ээ. Гоё гэнэ. Тэгээ жоохон гэсэн үү, бяцхан тийм сарсан байгаа юу? What? Бяцхан хүүхдэн сарсан байгаа юу гэх юм уу те. Тэгээ би таны хотын баян иргэдээс хулгайлаад мөнгө хулгайлаад танд өгч болох уу гэнэ. Гэхдээ баян биш гэж байна. Зүгээр л хүнээс ч хулгайлах юм уу? Өө, чи ёо хаан дээр орж ирсэн нэг хулгайлаад ирэхэд зүгээр ийм санагдав. За, шоу болох юм за. Үе 50 зоос өрөх байсан юм уу да. За. Хүмүүс иргэд болохоор хон боргоцойг хориглох тийм санааг дэвшүүлж юм уу? Хон боргоцой яаж ч вэ? Гэхдээ яг уу ард иргэд байна гэж бол хорио яах юм те? Яг вэ? Оо, 10 зоос өгч. Хас 10 зоос. Тайран. За, аз жаргал мэдээ. За, D1 complete. За, хүн нэмэгдээгүй. Өдрийн томсолт нэмэгдсэн. Тэгээд 60 gold асуучлаа. Тад бинус 3 нэмэгдсэн. За, окей. Дараагийн өдөр рүү оръё. What чи За, энэ болохоор за spirit-үүд, сүнснүүд болохоор сүнснүүдэд алт өгөх хэрэгтэй юм уу? Тэгээд сүнснүүд ер нь тийм ууртай л байгаа юм шиг байна да. Тэгээд сүнснүүд болохоор үргэлж тэ алтанд тийм аймар дуртай байдаг юм шиг байна. За, тэгэнгүүтээ болохоор 200 тэ алтан зоос бол тэ тэд нарт үнэхээр сайхан сонсогдох болно гэнэ. Өө, за, зүгээр гараа, би 140 gold той. Тийм мөнгө алга. Тийм мөнгө алга. За, тэгвэл сүнсний тэ ертөнцөд юу өөрчлөгдвөл, ямар нэгэн зүйл өөрчлөгдвөл ирж хэлье гэж байна. За. Сайн уу хүү минь, надад нэг санаа мөнгө өгөөч. Сэн зүгээр тараадгүй юм уу те. За, өгчээ. Нэг зоос нэг аз жаргал. Окей. What game ended?. Дэлхийн барилгачдын ажлын орчин муу байгаа л биш. Mere people going round to open our door to the neighboring town. Do you see? Би бол энийг ёстой мэдэхгүй байна зөө. Би сайн мэдэхгүй үг ороод ирчихлээ. Тэнгүүд гүү компьютероос одоо хайгаа тий. Google.com translate translate. За, translate дээр хуулаад ирчихлээ. За, тэгээ би одоо translator очуулснаа уншлаа. Хөрш зэрэгэлдээ хот руу нэлээн нүүн гэсэн үгийг гарч байна. Та юу гэж хэлэх вэ? Нэлээн нээж гэж байгаа юм тий. Үгүй, одоо манай 134, тэгээд хүмүүс ороод ирлээ ямар ч. За, тэгээд би тэр гоблин устгахаар явцаад их үг тий. 10 зоосоор юм уу? Nice, nice. 10 зоос, 10 зоосоор. Аа, окей. Тэгээ нөгөө нэг би 50 зоос өгөөд алиалагчид үзүүлбэр явуулсан шүү дээ. За, тэгээд тэр энэ бол гэхдээ бүх хүмүүсийн сэтгэл зүйд bad mood, happy mood болж өгсөн юм байна. За, тэгээд окей. За, тэгээд бас за, ингээд нэг баатарлаг тэр нэг шулмын хуурхан тархаад байна. Манай ард иргэдийн баатар. За, хоёр дахь өдөр нэг зоосын хадгалтай гэсэн байна. Take a short break. See ya. What is this? Энэ нүд над руу хараад байна тий. Ямар нэгэн зүйлс өсдөг болтой. За, толгой дохиод үзье. Аа, надад 100 алтан зоос өгчлөө. За, тэгээ би аз маш тийм азтай байгаагаа мэдэрлээ гэнэ. За, нэг дахин орж ирсэн нэг үү гэдэг юм. Түүний хөөх үү. Хөөхгүй. За, тэгээ бидний зүгээр тийм тэ бид нар зүгээр тийм нэг тайван орчих хэрэгтэй бололтой нөхөрд мэд гээд явуулчлаа. All of you looking experienced barbers in you. За, barber гэдэг чинь одоо энэ бол үсчин гэсэн үг. Тэнгүү таатай тийм хаан тултай ч юм уу хоттой ч юм уу тэр тэ комфорттой тэ тийм үсчин хайж байгаа юу гэнэ. За, үсчинээ гаргуулаарай. За, тэ за ингээ манай хотын үсчин. What? You got down. Down. Та намайг ясархаг гэж бодож байна уу юм би тийм гэсэн чи. What the fuck is this? George юм уу? A D B W people happiness чи надад ард иргэдийнхээ тэ аз жаргалыг өгч тэ манай иргэдийг нь бол аз жаргалгүй болгох гээд юм байна. Тэгээд би оронд нь чамд алт өгье. Тэнэгтэй би надад алт байна. За, тэгээд дараагийн удаа чи би үгүй. Одоо 100 ашигтай явчихлаа. Энэ айгүй ашигтай явж байна. What the fuck? Молдор Молдор биш үү? Молдор. Намайг Молдор гэдэг, тэгээд тэгээд ямар нэгэн нууцлаг зүйл мэдэх эсвэл хөлсөөр хөлсөж багахан үнээр гэсэн хон би хөлсөлчлөө ямар ч. За, нэг загасчлах шүү. Миний тэгээ зай өрөх юм уу? Загас өрөхөд хангалттай тийм том биш байна. Тэгээд би завиа шинэчлэх хэрэгтэй байна. Тэгээд би буцаагаад төлнө гэнэ. Та надад нэг жоохон мөнгө зээлээч, би буцаагаад төлнө гэж байна. За, зээлээ зээлээ. Хэдий 50 зээлгүй. 100. Bro, би 50 юм уу 25 орчим байгаа байх гэж бодсон шүү дээ. Юу н 100 вэ? Үе, тэр намайг ингээ ядууруулж хэлж байгаа юм уу? My lord. За, тэ эзэнтэй нэг хүн манай тэ өөрийг хүн үлдээ дог гэж бодоод байна. Харин түүний найзууд нь болохоор түүнийг дог гэж бодохгүй байна. Та түүнийг дог гэж бодож байна уу? За, юу ч юм бэ? За. Өөрийгөө дог гэж бодож байгаа бол хэн хамаатай. За, тэгвэл би дамжуулаа хэлчихье гэж. За. За, тэгээ өнөөдөр гайхалтай өдөр байна уу гэнэ. За, тийм ээ, өнөөдөр гайхалтай өдөр байна гэж. Who is that? Манай цэрэг үү? Mr. General. Аа, манай генерал юм байна. General англиар. One of your prisoners escaped. За, манай нэг хоригдол орлогчлоо. May I have gold after reward for. За, тэр хоригдлыг барьж хорьсон хүнд цэрэгт ч юм уу хүнд ч юм уу тийм шагнал амлах уу гэнэ. Шагнал амлахгүй дөө 25 50 аа. Яа, за надад яг хэдийн шагнал амлах байгаагаа харуулчаач дээ. Би бүр өнөөдөр бүр аймар алдагдaltaй ажиллачлаа. I'd энэ дууг нь хаагаа хийчихье. I'd like build a new granary. This could help expand your population, but it costs a bit. За. Шинэ барилга байгууламж барихад тэг мөнгө хэрэгтэй нэрээ. Тэгээд би мөнгө өгчлөө. Ингээд би 9 gold-той яаж авчирна? Бог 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 бог. Наадхаа гаргаач гаргаач. Аа, өгсөн чинь гаргахгүй байсан. Okay. А, nice. Ер нь бол над дээр мөнгө өгч байгаа юм байна. Тэгээ өөр юм бичиж байгаа шууд уншихгүй. За, энэ удаа нэг болохгүй юм байж магадгүй юм байна гэж шууд гаргаач гэдэг дээр нь yes дээр нь дарсан чинь. За, тэгээ миний үсний цол таалагдж байна гэнэ. За, чиний үсний цолд өөрчлөгдсөн чинь өөрчлөгдөөгүй чи надад хамаагүй, надад мөнгө хэрэгтэй. 12 хүн gold-той болчхоод штэ. Just passing. За, тэг би танд ээчэд үзүүлээ те. Юу ч болж магадгүй шүү. Та оролдож үзэх үү нэ. Нэг азаа үзнэ. 100 gold, 20 хүн, 5 аз жаргал. Ваа, мөнгө хэрэгтэй байсан чинь мөнгө өгчлөө. Nice. What the fuck is this? Winston. Hey, I think all the people stop calling me slime ball. It's hurting my feelings. Оо, чи чинь зүрхтэй байсан юм уу? За. Ямар хөөе чи тэ намайг энэ хотынхоо хүмүүст намайг slime ball тэ slime бөмбөг гэж дуудгаа. Болиулаад өгөөч, энэ чинь миний зүрхийг шимшрүүлж гин гэх юм, шархлуулж гин гэх юм уу? Мэдэхгүй яг нэг тиймэрхүү юм болгоод байна гэнэ. За, тэгээ хэлээд өгье, хэлээд өгье, чи зүгээр явж үз. Thanks, boss. За, 33 gold нэ шатай. Аа, за дараагийн өдөр. What is this? I am hungry. You can wait me. За, тэгээ би өлсөөд байна тэ. Би танай хүмүүсээс хэдийг идчихэж болох уу тэ. Над мөнгө байгаа. Би тэдний амийг буцаагаад төлж чадна. Юу тэнхтэй байгаа юм бэ чи? Амь төлнө гэж юу байсан? Явж үз. Аа, за тэгвэл тэ би тэд нарыг 50 өргөх болсон. За. Your granary stock has been infected. It'll cost us replace. Special don't people gold think should we do it. За, энэ мэдэхгүй байна, би сайн мэдэхгүй байна. Ямар ч тач a granny is talking fact. За, би буруу орчуулчих магадгүй болохоор зүгээр өөрийнхөө бодлыг батлахын тулд зүгээр translate ашиглаа. Би арай translate ашиглаагүй байна. Гэхдээ яг хөө зүгээр миний одоо таамаглаж байгаагаар үр тарианы агуулгад халдвар тарсан гэж байгаа байхгүй. Гэхдээ яг хөө би яг translate-аар орчуулаагүй л байна л даа. Тэгээд гяс орчуулаа тий. Тэр хэсгээ би зогсоохгүй байхаар шийдлээ. Cost use to replace plus it. Миний таамаг бол миний яг тэ орчуулга буруу байх аа л гэж бодоод байна. Ямар ч тариалангийн талбайд халдвар авцсан. Тэгээд ямар ч тэ энэ нэг тэ шинэ хийхэд бол зарлага хэрэгтэй гэдэг байхгүй. Гэхдээ тарианы талбай авцсан гэж яг би бодохгүй байна за юу. Арай өөр юм байгаа. Тийм болохоор би энэ translate ашиглаад бүр бичээ сууж байна. Арайгүй илүү дээр. Би бол одоо дэлгэц рүүгээ хараагүй байна. Би бол зүгээр утас руугаа харангаа дараагийн бичих үгээ харангаа тэгээд энэ компьютер keyboard руу л харж байна. Get sick should we do it? За, манай одоо болохоор одоо би яг дэлгэц рүү орчуулсан уншия. Манай үр тарианы агуулга халдвар авсан тул миний таамагласан зөв байж тул үүнийг солиход бидэнд үнэтэй байх болно. Гэхдээ бид үүнийг хийхгүй бол хүмүүс өвдөж магадгүй юм гэж юм байна. За, сольцгооч дээ. Сольцгооч. Аа, би ч гэхдээ ядуу хаан юм даа. Худлаа нэг хүн ам нь өсөөд байна тэгээд. What? Gold sandwich, би тэгээ сэндвич авах мөнгийг танаас авч болох уу? Тан шиг тийм гайхалтай хаанд. Тэгээ энэ юу ч биш байлгүй дээ гэнэ. Чи юу тэрэгтэн би 42 хон gold той. Оо, үгүй би нөөв дээр нь дарах гэжсэн штэ. 300-аас алдчихлаа. Ядуулсан байхад ч юм. За, тэгээ би шүлний газар нэгж байгаа юм аа. Тэгээ нээгээч дээ, ямар ядаргаатай. Хүү ээ, би бүр хасах руу орчлоо. Надаас мөнгө авчихсан юм. Oh my god. What? 250 яг мөнгө өгч юм. За, манай хотын иргэд одоо ингээ 250 давчлаа тий. Ингээд илүү хотын иргэд байх тусам за юу юм бэ? За, ямар ч илүү хотын иргэд байх тусам тэгээ илүү том хоттой байх тусам бидэнтэй илүү өндөр түвшний аз жаргал хэрэгтэй. За, тэгээд sure the race lots work. За, тэгээ ажиллаад ямар их хэмэр тийм бэ чи яваад үг. Гэхдээ алдагдaltaй ажилласан байна. Сурчилгаан дуусав. Дуусаагүй шүү дээ. За, одоо бараг дууслаа. За, ядаргаатай юм бэ? Юу хулган нүр энэ вэ? Тэгээ энэ нухалгаан дээ. Юу тэнд хулган байна. Түүнийг гаргах уу гэнэ. За, байж. Гэтэ зүгээр тэ хааны ордон зүгээр хулган явж байдаг те. Гэтэ би ч өөрийгөө нэг хаан гэж бодохгүй байна. Яагаад гэвэл 273 хүн амтай хаан. За, аз ивэх болтугай. Үгүй ээ, юу вэ чи? Йоо, үгүй чи юм уу? Өө, на иргэдийн маань одоо буцаагаад аваад. Аа. За, миний энэ шид чинь нэг л чөтгөрийн тал руугаа эргээ явчих чинь гинүү. Оо, за чи чөмөө хүрээд өө наадахаа бариад ав хөөй. Яа. Steal from rich. Үгүй, над хичнээн мөнгө хэрэгтэй байгаа ч гэсэн иргэдээсээ хулгай ихт тулаагүй шүү. За, чи бас яах гэж ирэв? Надад бөмбөг, шинэ жонглёрны бөмбөг авахад мөнгө хэрэгтэй байна. Хэд юм? 10 юм уу? Аа, за. 10 болно. Signs open with border joining city. За, хэлээ нэ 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 нэ. Яа, зүгээр дөрвөн үдтэй тосгон орж ирж идэх ч шиг тэ. За, өнөөдөр бол битүү алдагдaltaй ажиллалаа. Ерөөсөө цэвэр алдагдaltaй ажиллалаа өнөөдөр. What? There's bunch of goblin. За, чи goblin аваад алаад ураж тасдчаад ирэхгүй юу дөө. What? Who are you? Бум бум бадум байж та. Энэ үед энэ хааны тэ сэлэм зэвсгээр байлддаг үед чинь бөмбөр байсан билүү? За, байсан л юм шиг ш. Эсвэл улаан цогчтой алдан болов. За, гэхдээ би бөмбөр байсан гэж бодохгүй байна. Гэхдээ байсан ч гэж магадгүй байсан мэдэхгүй. Бум бум бадум дум бум дум дум бууш. Yeah, you like my тэгэл таалагдахгүй байгаа ч гэсэн зүгээр таалагдж ийн гэж хэлээд үзье. Yeah, бада дада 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 бра бра даймин. За, одоо яв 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 яв. За, яах гээд байгаа? 400 хоол, 400 алтан зоосоо тийм мөнгө алга. 74 gold-той явж өгч. Өө, үгүй ч шиг. Тэгсний аз жаргал хасаа чинь зүгээр байгаарай. Тийм мөнгө алга, энэ улсын чинь төсөв ядуурчаад байна. I got friend from school, then би тэ над тийм нэг сургууль сурж байсан цуг найз маань байт юм аа. Үгүй, шулмын сургууль сурж байсан нэг найз маань байт юм аа. What? Танайд чи бүр шулмнуудын сургууль гэж байд юм өгшөө. Тэгээд энэ тэнд одоогоор амьдрах газар байхгүй. Энэ хотод амьдарч болох уу те. Тэгээд тэнд нүүхэд туслах хүн хэрэгтэй байна. За, нэг хүн өгөөд тэг гурван зоосоор нэг хүн өгөө явуулчих юм уу? Асах гурван зоос өгснөө. За, янзан чамд мөнгө хэрэгтэй, зоос хэрэгтэй гуултай. Тэгээд хэдэн сүнс хүмүүсийн чинь сүнсээр зоос сольж болно. Эй, хөгшин, би тийм бохир хаан биш ээ. Тэгээ хичнээн мөнгө хэрэгтэй байгаа ч гэсэн ард иргэдийнхээ сүнсээр мөнгө солихдоо дутаагүй байна. Мөнгө солихдоо тулаагүй байна. За, нөгөөх чинь бас ууж идсэн байна. Нэг л мөнгө, нэг л таагүй л яваад ш. За, тэгээд над цай найруулад өг. Гурван зоос цайг найруулад өг. Таны хамгаалагчид чинь миний хулгайлж авсан мөнгийг хулгайлж байгаа зүгээр таны байсан чинь миний some gold that I found. Залилж авсан мөнгийг биш ээ, олж авсан мөнгийг авчлаа те. Над одоо буцаагаад эргүүлээд өг гэнэ. Оо хүүрээ, би яагаад yes дээр нь дарчваа. No, энэ 25 зоос аваа явчихъя. Hello friend, guys into my magical vampire. Би vampire crystal руу ширтэх үү гэнэ. Би чамд аз мэдэрлээ гэнэ. За, тэгээд ядаргаатай те. Дандаа цай найруулах уу, цай найруулах уу? The escaped prisoner. Үгүй ээ, дахиад нэг хоригдол оргоцсон юм уу тэгээд? Өө за, би үлдсэнийг уншсангүй. 24 нэгдэж орж ирсэн. Оо, 19 ашигтай ажилласан байна өнөөдөр мөнгө. What happens if I eat the mushroom? Санаандгүй бичлэгээ зогсоочлоо. Одоо зогсоочлоо надад дуусгачлаа да. Яг за би мөнгө авмаар гуйж байна. За хэдий. 100 Хүү ээ чи намайг өрөнд оруулаа ярьчлаа шүү дээ. Би чамайг 10 20 л юм л өгч шүү дээ. Таксаа нэмэхгүй. Би сайн хаан байх ёстой. Ёстой жоо зүгээр сайн хаан баймаар юм. Тийм болохоор таксаа нэмж болохгүй. За тэгвэл тэгээд энэ мөнгөний асуудлыг шийдэх хэрэгтэй л багш. Оо, Баатар. За. Миний бэлгийг хүлээж аваач. За, баярлалаа. Баатара. Чич Баатар байлаа. Үгүй чи манай ард иргэдийн зүр тайван өрхөөд өгчөөч тээ. Ямар ядаргаатай юм бэ. За тэгээд нэг 2 3 дахь өдрөө дуусгах бичлэгээ дуусгая даа. Who are you? Тэгээ ээж адал явдалд явахын тулд танаас зөвшөөрөл авах ёстой гэж байна. Би явж болох уу? Гуйж байна, гуйж байна. За, иймэрхүү нөхдүүд чи яваад үхчихдэг үлээ. За, явуулч зүгээр те. Зүгээр те, энэ явуулахгүй бол азтай сонссон зүгээр аз жаргалын нэмийг явуулчих зүгээр. За, дараагийн өглөө. За. Окей. Бонжур. За, би тэгээд тоглоом тоглохоос өмнө хальт бичлэг үзсэн байхгүй нэг хүний бичлэгийг. Тэгээд энэ юу яасан, тэгээд би яг эхний дээр нь явж байсан байхгүй нөхөр. Тэгээд би бичлэгийг харахны сүүлдэндээ өвдцөн гээ бөөн ядаргаа болсон. Тэгэхээр чи зүгээр явж үз. Тэгээ би тэгээ дахиж чамаар 5 аз жаргал 5 аз жаргал 5 аз жаргал асуулмаар байна. Эсвэл мөнгө энэ. Тийм болохоор зүгээр явж үз. Окей. Village энэ бол. За. Тэгээд shop оо сайн ажиллуулаа. Хүү сүнс үү. Та нэг цайз гэж нэрлэж байгаа. Тийм, цайз яасан. Яасан. Тийм ээ. Тэгэлгүй яах вэ? Тийм залилрахаг асуудал та, залилрахаг асуудал та. Бат энэ ямар сонин сүнс вэ? Манай цайз сүнстэй л юм шиг байна. За. Үгүй ээ, чи өгсөн мөнгөө буцаагаад авчиж байгаа мó? Чи өмнө над 100 өгсөн шүү дээ. Тэр шиг чинь би бодоод 100 өгнө шүү дээ. Үгүй ээ, ашгүй дээ гэж бодож байсан. Үгүй ээ, ямар ядаргаатай юм бэ? Би угаасаа чамтай ямар ч тийм гэрээ тохиролцоо хийхгүй. Чи бүр яах гээд байгаа юм бэ? Үгүй гээд. Би чамтай ямар ч тийм гэрээ тохиролцоо хийхгүй гээд байна. Угаасаа уншигчгүй чамайг хөөгөөд болно. За, баярлалаа. Би зээ уншсангүй гэхдээ ямар тач мөнгөний юм байхаар нөгөө дарчлаа. Тэгэхээр нэг сармагчаа яваад гинэ. Тэгээд над үнэхээр мөнгөний асуудал хэрэгтэй байсан. Тэр аз жаргалтай байгаа болтой. Зүгээр л ирсэн хоёр аз жаргал өгч яваад хээ. Үгүй ээ. Би өнөөдөр spooky гэхгүй байна. Харин ч сайхан мэдрэмж байна. За мэ. Тэгээд ирээд те очоод те мэдээлэл цуглуулж чадар. Hello, I am serial number LDD. Чи намайг засаад өг гэнэ. За, засаад өгье. 100 гаруй удаа. Аа, за. За 13 дахь өдөр дээрээ тэгээ болцгооё. Тэгээд ямар дайчин бичлэг нүрээ дуусч байна. Таалагдсан бол лайк болон subscribe дараарай. Тэгээд.